Шинэ жилийн баярыг тохиолдуулан нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуул Улаанбаатарчуудад мэдчилгээ дэвшүүлжээ. Одоо энэ мэдчилгээг танд бүрэн ихээр нь уламжлал байна. Улирч байгаа он нийслэлийн эргэн бүрт баяр баясгал аз жаргал амжилт бүтээл бэлгэлсэн. Улаанбаатар хотод урд юм байгаагүй их бүтээн байгуулалт өрнсөн сайхан жил байлаа. Бид төрөлх хотоо хөгжүүлэх ойрын болон дунд хугацааны хөтөлбөрүүдийг иргэдийн оролцоонд тулгуурлан боловсруулж хотын ерөнхий төлөвлөгөөг улсын хурлаар баталгаажууллаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурал байнгын ажиллагаатай болж иргэдтэй улам бүр нээлттэй элтууд байх зарчим шилжин ажиллаж байна. Гэр хорооллыг дахин төлөвлөж хөгжүүлэх бүтээн байгуулалтын ажиллагаа эхлүүлж хотын захиргааг баян хошуу руу нүүлгэх түүхэн шийдвэр гаргалаа. Улаанбаатар хотын хатуу хүчилтэй замыг 657.6 км болгож нэмэгдүүлэн замбраагүй барилгажилт бодлогогүй газар олголттой тэмцлээ. Ахмадын орон сууц халамжийн хөтөлбөрийг хэрэгжүүлж шинэ оны өмнөхөн ахмадууд маань шинэ байранд орлоо. Улаанбаатар хотыг иргэдэд өдөртдөг авилах хүн сорталгүй ээлтод нээлттэй болохын төлөө бид хичээнгүлэн зүтгэсээр байна. Бид анхудаа нийслэлийн төсвийг иргэдийн оролцоотой боловсруулж баталлаа. Өрх бүрийн саналыг үндэслэн нийслэл төсвөө зохионо гэдэг нь яг л тэр хоронд хэрэгтэй байгаа гэрэлтүүлэг, зам цэцэрлэг, бүтээн байгуулалт, тогтчлтын ажлууд биелэн олж иргэдийн төсөнд татварын мөнгө хэрэгтэй зүйлдэд зарцуулагдах боломжтой боллоо. Өмнөх үеийн нандин уламжлал, өдгөөгийн гэрэл гээтэй ихтгэл тэмүүлэлтэн тулгуурлан маргаашийн нарыг хамтдаа ухдах бүтээн байгуулалтын өдрүүд бидний өмнө дурайж байна. Айлчлан ирж байгаа 2014 оны шинэхэн хууцанд нийслэлчүүд бид олон сайхан бүтээн байгуулалт шинэ Улаанбаатарын өнгө төрхийг тэмдэглэн үлдээх болно. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн эхний орон сууц ашиглалтанд орж хотын захиргааны шинэ цогцлбрын барилгын ажил баян хошуунд эхлэнэ. Хөвд болон худагт Монгол наадам цогцлбор байгуулж Монгол даяараа амар амгалан тохлог орчинд дэнч хотоод л наадам. Эргэн дүмчлүүлэхээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлаас тогтоосон газарт хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөө хийж иргэдэд өмчлүүлж эхэлнэ. Том төрөөс ухаалаг төр рүү хэмэх ерөнхийлөгчийн уриалгыг халуунаар дэмжин төрийн үйлчилгээг цахим хэлбэр шилжүүлэн цахим засаглал ухаалаг Улаанбаатарыг хөгжүүлнэ. Нийслэлчүүдээ хамтдаа улирч буй оныхаа амжилт бүтээлээр зөвүүрлэн шинэ оноо аз жаргалаар дүүрэн өгцгээе. Нийслэлийн эзэн та бүхэндээ аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөө.